Энэ бол төр хамгаалах байранд өссөн ончин хүүгийн хаан болсон их сайхан түүх шүү. Мэдмээр байна уу? 1993 оны 100 Пусан. Дахиад халин барьчихсан юм уу? Арьсан биш ээ, өөрөө л торонд ороод ирж. Амралтын байр барих мөнгөтэй болчих юм бол би шууд л энэ салбараас гарна. Хөлгөн чинь ямар компани ажил вэ? Тэгээд яах вэ? Нэг хурууга тастаад гарах уу? Тэсүү. Энэ гү амд угаасаа анханасаа идэх юм байхгүй. Гэхдээ хэн нэгэн хүн иднэгээ дайрах юм бол заавал цус урсах хэрэгтэй. Миний мэддэг нэг хүн хэлсэн юм. Энэ хорвоо дээр мундаг хүн ялдаг юм биш. Новшин амтан ялдаг юм гэсэн. Лайн нэгэн тэхэлвэл ухрах боломж. Тэгээд бүгд өгөх юм бол юу үлдэх юм? Тэр шал руу бүр шалдаа буун. Эсвэл дээш өгсөж хаан болно. Эргэлцсэн нь ялагддаг. Зүгээр л дайт хий.